Хэн өвчтөй мэт дүр эсгэж байгаа вэ? Энд харагдаж байгаа гурван хүний нэг нь өвчтөй мэт жүжиглэж байгаа. Та тэр хүнийг олж чадах уу? Эва юу, Анна юу, эсвэл Рику? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн 10 хүний нэг нь л зөв хариултыг олж чаддаг. Зогсож буй гурван хүнийг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол баруун талд зогсож байгаа Рик. Бидний харж байгаачлан тэрээр гар утсаа баруун карман дээр хийсэн байгааг анзаарч болно. Хэрвээ түүний гар үнэхээр хугархай байсан бол түүний утас зүүн карманд нь байх байсан. Тэгэхээр баруун талд зогсож байгаа Рик бол дүр эсгэгч. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан ч санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.